Oriflame компани эрүүл аж төрөх ёсны wellness бүтээгдэхүүний цуврал дээр маань 2019 оны 6 сарын 26-наас эхлүүлэн цоо шинэ бүтээгдэхүүн болох далайн кальци ба Д аминдын бүтээгдэхүүн маань худалдаалагдаж эхэлсэн байгаа. Үүнтэй холбогдуулан та бүхэнд тохиолддог түгээмэл асуултуудад хариултуудыг цуврал видео болгон түгээж байгааг маань хүлээж авна. Далайн кальци Д аминдын иж бүрдэл нь одоо ердийн кальциас юугаар ялгаатай вэ? Мөн орц найрлаганд нь орж байгаа аквамин гэж юу вэ гэсэн асуулт байна. За, тэгэхээр мэдээж хүний бие одоо дангаараа өөрөө кальцийг шимэгдүүлж шингээж авч чаддаггүй байгаа. Тэгэхээр Д амин дэм давхар хэрэглэснээр энэ кальци нь одоо таны өдөр бүр хэрэглэж байгаа кальци нь таны биед идэвхтэй шимэгдэж орно гэсэн үг. За, хоёрдугаарт Аквамин гэдэг нь Oriflame компани патентлагдсан 100% байгалийн гаралтай Исландын далайн эргийн цэвэр усны нөхөн сэргээгдэх эх үүсвэрээс гаргаж авдаг ийм байгалийн гаралтай далайн иж бүрдэл байгаа. За, энэ нь өөртөө 72 төрлийн бичил элементүүдийг агуулдаг бөгөөд энэ нь хүний биеийн одоо кальцийг шингээх болон тэр үйлчилгээг сайжруулдаг гэсэн үг.